Сайн байцгаана үзэгчдээ 60 телевизийн сэтгэлийн бэлгийн нэвтрүүлгийг танд хүрч байна. За энэ өдөр 8 сарын 8-ны өдөр Аавын баярыг тохиолдуулан нэгэн сайхан мэдчилгээ ирсэн байна. Тэгэхээр Аав инфатрига бахархалт аваар өргөмжилсэн үр хөвгүүдийн мэдчилгээг хамтдаа бас дамжуулж өргөмжлөлийг гардуулж өгье. За сайн байна уу Экватраха. За танд ингээд энэ өдөр 8 сарын 8 Аавын баярын мэнд хүргье. За тэгээд таны хайртай дотны хүмүүсээс бас нэгэн сайхан шагналыг, нэгэн сайхан мэдчилгээг ингээд бид нэр дамжуулж хүргэсэн байгаа. За тэгээд танд тэрхүү бас бэлгийг гардуулъя. За би танд үргэмжлэлийг уншиж өгье. Эрхэм хүндэд инфатар танд Монголын мянга мянган аавуудаас онцгой шалгарсан тул олны дундаас таны хүндэтгэн үр ач нарынхаа төлөө хийсэн үнэт хувь нэмрийг тань үнэлж Монголын бахархалт аав цол үргэмжлэлийг олгож байна. За цахилгаан цахих мэт хатуу үгийг үрдээ хэлчгээд цэлэлзэх нулимсаа залгин өрөвдчил суух уухийн сэтгэлд амьдралд хад суулгах гэсэндэ хааяхан хатуурхах хэрнээ аргадаж тайвшруулаад дагаад мэлмэрч суух уухийн сэтгэлд аав минь ээ гэд. За өнөөдөр 8 сар намын аудийн баярын өдрийг тохиолдуулад таны бүх үр хүүхдүүдийн зүгээс таныг бахархалт аваар өргөмжилж байна. Бэлгүүдийн гартуулч. За ингээд бахархалт аав өргөмжлөл маань давхар юм тэмдэгтэй ирд юм байлээ. Тэгэхээр ингээд тэмдгийн зүгээд үгүй. Аав минь ээ. Ийшээ мөрөөрөө тамгаж тэнтэр тунтэрхэн алхан хаар дэмж өхөр дүн түшээ дэндүү баярлан хөрсөн ханьяа дээдэн чигрээ. Тэ хандаадаас энэ сайхан өдөр амьдчилгээ төвшүүлсэн үр хөвгүүдэд хандаа сайхан сэтгэл өгөөл. За үр хөвгүүдтэй бүгдэнд нь хайртай шүү. Өнөөдөр энэ сайхан баярын өдөр үл сайхан үл баярыг барьж байгаа бүр хүүхдүүдтэй танил найз нөхдөдтэй бүгдэнд нь баярлалаа. Амьдралд нь сайн сайхан хорогийн хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөгөө урт удаан наслаарай гэж хүсэн ерөөё. Таны үед сай бас ажлын байран дээр байж гинэ юм гинтийн бэлэг авна гэж бодчихов. Одоогүй эрдөө мэдээгүй ажлаа хийгээд байжсэн чинь манай менежер очиод одоо копи шоп таны дуудаж байна. Гэтэл юу болов гэсэн чинь таны хурд иргэж байна. Нүгэнч мэдсэнгүй ороод ирлээ те. Тэгэхээр өнөөдөр бас аавын сайхан өдрөлтөө тэгэхээр үр хөвгүүд нь таныг бахархалт аваа гэж өргөмжилсэн байна. Тэгэд энэ тал дээр үр хөвгүүдийн хатах байр шүү дээ. Аа би 4 хөвгүүдтэй, нэг охин 3 хөвгүүдтэй. Тэгээд ажлаа нийлээд одоо 7-8 болж байна. Тэгээд үр хөвгүүд нь бүгдээрээ элегийн камлон төрлөөрөө төвшөө амлон сайхан амьдрцгаагаараа урт удаан наслаарай гэж хүсэж өрөөё үр хөвгүүдтэй. Үр хөвгүүдтэй та бас юу гэж захиж сургамжилдэг? Аа хон олон төмөнтэй нийлэмжтэй хүн амьтны хэлсэн ярсныг хүлээж авдаг хамт олонтой одоо хоёрштойхоо ажил хөдөлмөртөө өөр юмсэг сутгаж хамт олонтой бол нийлсэг байгаарай л гэж ерөөд хэлдэг дээ. За бас өөртөөгөө адилхан олон сайхан аавуудад таас мэдчилгээ өргөж олон тий. Таны хүүхдүүд бас аав болсон баха тий. Аа бүгд аав болчиход байна. 3 хүн мань гуруула нэг охин мань ээж болчиход байж байна. Тэгээд өнөр утгын амбул болоод байж байна дээ. Тэгэхээр хөөшт одоо тэгэд миний үе болон одоо үр хүүхдүүд нь одоо тэгэд аавынхаа насыг насалж хамт олондоо нийлэмжтэй ард түмэнд ихийг үтээсэн ихийг хийж үтээх юм яваарай л гэж хүсэн ерөөй дөө. Баярлалаа танд аавын баярын мэндийг хүргэе. Тэг аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье аа. За баярлалаа. Та нарт ч гэсэн ажлын өндөр амжилт амьдралын сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.